За, та бүхэнд өглөөний мэнд хүргэе. 2026 оны улсын төсөв бол их ороо бусгай нөхцөл батлагдлаа. За, маш одоо олон нийтийн анхаарлын төвөөс гадна, за, их хурал дээр ч гэсэндээ бас ажлын хэсэг энэ төр бодлоонтой их тийм хүнд нөхцөл батлагдлаа гэж харж байгаа. Аа, тэгээд анх засгийн газраас оруулж ирэхэд, төсөв оруулж ирэхэд бол маш олон төрлийн хүлээлтүүд байсан. За, тэгээд тэдгээр хүлээлтүүд дундаас ер нь бол явцын дунд бол, за, багш нарын цалин нэмэгдлээ. За, эмч нарын цалин дээр бас шийдлүүд гарлаа. А нөгөө талаас ерөөсөө энэ хувийн хэвшил, аж ахуйн нэгжүүдийн зүгээс байсан татврын ачааллыг бууруулах тухай асуудал огт хүлээлтэнд нийцсэнгүй. За, энэ асуудал дээр бол ямар ч тийм шинэ зүйл гарсангүй. За, засгийн газрын зүгээс бол төсөв өргөн барихтаа энэ нэмэгдсэн үртгийн албан татврын буцаан олголтыг нэмэгдүүлнэ, хувь хүмүүсийн хувьд авж байгаа буцаан олголтыг нэмэгдүүлнэ гэсэн боловч явж явж тэгээд одоо энэ дагах хууль дээр орж ирж байгаа дээр нөгөө мө буцаан олголтоо хүртэл 10 дугаар сарын 1 хүртэл хойшлуулад, тэгээд нөөтийн буцаан олголтчгүй боллоо. Тэгэхээр энэ төсвөөс бол хүмүүс бол энэ татврын дарамт, ачааллыг бууруулах тийм хүлээлттэй ерөөсөө огт авсангүй. Тэгэхээр ойрын хугацаанд хэрв засгийн газраас одоо төсвийн тоттгол хийгээд бусад зүйлүүдийг оруулж ирэх юм бол энэ татврын ачаал, дарамтыг бууруулах чиглэлээр ажиллаасай гэж хүсэж байна. Гол хүлээлт чинь бол энд байгаа шүү. Энэ төр данхаагаад байгаа, төсөв данхаагаад байгаа гол асуудал чинь энэ татврын ачаал дээр бас байгаад байна. Тэгэхээр энэ дээр энэ засгийн газар одоо шийдэмгий алхам, арга хэмжээ авах юм уу, гүм үү гэдэг чинь бол одоо бас маргаантай хэвээр л байгаад байна. За, хоёрдугаарт нь бол төр хувийн хэвшлийн түншлэлийн тухай хуульд ийм нэг төсөв дагсан хууль тогтоомж хэлбэрээр нэмэлт өөрчлөлт оруулаад яваад ах юм уу? Уул нь миний ойлгосноор бол Гантөмөр сайдыг эдийн засгийн хөгжлийн сайдаар ажиллаж байхад энэ төр хувийн хэвшлийн түншлэлийн хуулийг нэг мөр одоо бас зохицоор нь өөрчилж, а бас энэ хувийн хэвшилд бас одоо эдийн засгийн оролцоог нь нэмэгдүүлэх тал дээр бас ийм дөрвтэй шинэчлэл, реформын шин чанартай хууль оруулж ирнэ гэж ийм бас хүлээлттэй байсан. Харамсалтай нь бас л нэг ийм төсөв дагсан хэлбэрээр нэг ийм баг өөрчлөлтүүдийг ингэж оруулж ирж байна. Тэгэхээр энэ хууль чинь одоо бас хаана явж байгаа юм бэ? Зүгээр ийм нэг аргацаасан цаг хугацааныхаа хувьд одоо яг нэг тулгамдсан гал унтраасан асуудлыг шийдэх маягтайгаар энэ хуулийн өөрчлөлтөө хийгээд авах уу гэсэн асуудал байна. За, төгсгөлд нь энэ үндэсний баялагын сангийн тухай хуулийг хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай гэдэг энэ тогтоолд бол би бол анхнаасаа маш шүүмжлэлтэй байсан. Энэ Эрдэнэс таван толгойтой холбоотой энэ нүүрсний хулгайн асуудал чи ерөөсөө бүр мөсөн шийдвэрлэгдэж, иргэдийн хувьд одоо нийгэмд ийм итгэлцэл үүсээгүй байгаа нөхцөлд давхар засгийн газар бүр улсын их хурлаас тогтоол хэлбэрээр эрх аваад Эрдэнэс таван толгойн одоо орд ашиглагдаагүй орд газар дээр өөрсдөө бие даасан хэлбэрээр гэрээ байгуулах ийм эрхийг их хурлаар батлуулна гэдэг бол өрөөсгөлсгээ санагдчихж байгаа. Тэгэхээр их хурлын гишүүдийг үүн дээр бол одоо бас бүү шийдвэр гаргаач. Энэ тогтоол бол ийм ач холбогдолгүй, шаардлагагүй тогтоолоо. Хэрв засгийн газар үнэхээр улс төрийн зориг гаргаад тодорхой асуудлуудыг Эрдэнэс таван толгой дээр шийдье гэвэл өөрсдөө түүгээрээ шийдэж болох боломжтой байгаа. А гэтэл заавал их хурлаар ийм нэг эрх авд, их хурлаас ийм эрх авч байгаа нь бол асуудалтай хэвээр байгаад байгаа. Дарга, 1 минутаа нэмээд авчдгоо. За, хоёрдугаарт энэ Жаргалан гишүүн 1 минут нэмж өгье. Энэ Эрдэнэс таван толгой дээр хийгдсэн гэрээнүүдийг бол миний хувьд бол өнгөрсөн хугацаанд удаа дараа шаардсны улмаас Эрдэнэс таван толгой дээр хийгдсэн 586 гэрээний 581 нь бол одоо ил болцоод байж байгаа. ETT цэгмэн сайтан дээр бол энэ гэрээнүүд бол ил тавигдсан байж байгаа. Тэгэхээр иргэд, одоо судлаач нар, сэтгүүлч нараас бол энэ гэрээнүүд дээр бас дүн шинжилгээ хийж хамтарч ажиллахыг бол бас хүсэж байгаа. За, ойрын хугацаанд засгийн газар төсвийн тодтгол оруулж ирэх юм бол саяны дурдсан асуудал дээр анхаарал хандуулахыг хүсье. За, мөн одоо энэ тогтоол дээр дурдагдсан байгаа үдийн цайны хөтөлбөрийг бас одоо энэ засгийн газрын 26 оны төсвийн тодтгол дахиж оруулж ирэхийг бас хүсье. Яад вэ гэхлээр 27 оны төсөвт оруулж ир гэж нэг тогтоол хэлбэрээр явуулсныг бас манай бүлгийн зарим гишүүд бас уламжлахыг хүссэн байгаа. За, баярлалаа. За, жаргалан гишүүн үг хэллээ. Санал хэллээ. За, гишүүд асуулт асууж хариулт а Сүхбаатарын Эрдэнэ гишүүн.